Яа, энэ карантины үед чинь яасан хэцүү юм бэ? Агаар салхи амсмаар гарч орж болохгүй. Гадаа суухаар энэ маскны цанаас юм үнэртэхгүй. Ууган чиг. Бурхаа гэж гараад ирдэг бол гоё доо. Аава гэл яа, одоо гарч ирээд баахан реклам уншаад уннаа. Тэгтэл гарч ирэхгүй байх даа. Ау! Яасан бэ? Үгүй, та ингээ гараад ирчихэж байгаа юм уу? Чи битгий аава маава гэж дуудаад хүн амьтны анхаарал татаад байл та. Яасан, юу болсон юм? Нэг би нөгөө жоохон стресстэй хөдөө явмаар санагдаад агаар амьсгалаа. Өө, чи нэр. Алаа наана байж, битгий хамаагүй орилоод хүн амьтны анхаарал татаад бай мэд үү? Би одоо яваад очие. За. Хүй. Яа яа, хүн ажилдаа байх чинь тэгээ хүн дуудаад ах юм. Та чинь юу хогийн шүр хог мог цэвэр хог цэвэрлээ яваад байгаа юм уу? Бурхан бас хог цэвэрлж болдгийн байгаа үстэй. На маск тасгаад би маск орчиж. Биш яа, юу болоод яагаад бас хөдөө явмаар байна? Агаар гарах ёстой гэж шүү дээ. Үгүй яг л энэ чинь ингээл агаар л байж штэ. Эсвэл гэр орондоо харилтай чи яа. Ээ, гэрт юу их юм? Хөдөө л явмаар. Хаашаа явмаар байгаа? Хаашаа ч хамаагүй. Агаар л амьсгалж явах. Агаар л амьсгалмаар байна. Байгальтайгаа л баймаар. За, би тэгвэл чамайг аймар гоё говь талдаа байж за. За тэгэл та. За. Энэ хаана хүрээд ирэв? Юу ах вэ, энэ чи стрессгүй говьд сайхан тэмээн дунд байна штэ хоёлаа. Эндээ үлдээ сайхан амар заяа. Битгий стресстэй яваад би явлаа. Хөө, би энд үлдэхгүй газар хойд өөр газар та ингээд өөр газар мушгичихгүй. Ой. Таалагдахгүй байгаа юм. Таалагдахгүй, яагаад вэ? Ямар ч юм бэ. За. Хоо! За. Энэ хаана хүрээд ирэв аава? Энэ чинь нөгөө ёлын ам гэдэг газар шүү дээ. Ёлын ам аа? Тий. Хөөх, ямар гоё юм бэ? Яагаад ёлын ам гэсэн юм чинь. Үгүй. Энэ чинь ёл шувуу ирж үүрээ засдаг байхгүй. Аа, ямар гоё юм бэ? Тэр янгирын зам байна. Хайл. Тэр цагаанууд. Тэр. Хоо. За одоо хоёлаа эндээ сайхан амаръя да. Тэхөө. Ууш daarаад байна. Танай энэ говьд чинь халуун хуучин байд юм уу? Та танаа энэ говь мов гэж юу юм. Дарч уу. Тэглээ. Хөлтлөө. За тэгвэл халуун юм уу чи буцаад ирэх юм уу? Үгүй, больё. Больё юм. За. За тэгвэл. Аба. За. Энэ хаана хүрээд ирэв? Танайх юм уу? Юу гэж манайх байх вэ? Энэ чи тийшээ хара л та. Үйлчилгээний газар байгаа зү. Тийм ээ. Өмнөговийн залуучууд чи ингээд өөрсдөө залуучуудынхаа цаг завыг өнгөрөх газрыг бүтээн байгуулад ийм сайхан газар байж шít. Харж байна уу чи? Чам шиг тэгэл стресстэй яваад байгаа хүн тэнд ерөөсөө алга. За на халуун юм уу? Бурхан. Танай энэ чи гайгүй охин байд юм уу? Танаа энэ чи байлгаж болно. За. Яах юм? Аавь аавь. Дуу. Хэд? Хоёр. Даварцсан. Чи чадахгүй л. За та нэг яах. За. Йоо! Йоо гэж. За. Юм уу муугаас танилцаарай хоорондоо. Цай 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 гэж. Хүн жаргалтай байна чи нэрээс. Аа, одоо амар Амар яа. Тий, ямар нь одоо бид хэд. Юм уу уурсан юм уу? Дуу цоо одоо яа. За яа. За. Яа. За. Амаръя гэсэн үү? Хөөе, миний хоёр охин хаачив? Юу хоёр охин бэ? Чи амаръя гээгүй юм үү? Та юу яриад байгаа юм? Би тэр хоёр охинтой чи амаръя гэсэн шүү дээ. Өө, би тэрийг харин жоохон Хэдэн амрах юм уу? За яг хөө би чамтай юу гэж амрах. Хөш энэ чи ийм гоё хаусанд ороод хотод стресстэй явж ирсэн энэ дээр сайхан алжаал малжаалаа тайлаад амраадах мэд үү? Аа тэгээд би ус цасанд ормоор шүү дээ. Говьд ирчээд амар мамар гэдэг ус цасанд орё л доо. Би бас энэ дээш доош чи юу хуцаад байгаа юм бэ? Энэ чи бүр айл бүр 5 6 жилийн өмнө төвийн шугамд холбогдсон газар заа юу? Тэгэхээр чи эндээ ороод сайхан усандаа ороод баан уу шээн үү чи бүгдийг нээж болно. Хөш нэр нэг тийм байгаа. Аа энэ хоо эндхийн хөөе санаа шаардлагатай. Эндхийн дарга нар чинь бүгдээрээ энэ 570 200 том том машин унадаг байхгүй чи ч гэсэн энийг унаа явна дөө. Нэр өгч байгаа юм уу? Чи тэр машиныг хараа. Аа. Хоо. Аа, кофе шоп наана. Э би цаач. Хой! Тэ би энэ чи юугаараа бензин нөгөө энэ чи нөгөө идэж уух юм авах юм бэ? Бензин бол хийцэн байгаа наа чи дүүргэцэн байгаа. Маа энэ миний картыг аваад энэ пин код байхгүй. За энүүгээр хүссэн юм аваарай. Маа бариад ав. За. Код банк. Тэ энэ чи хаана унших юм бэ? Ямар салгасан юм бэ? Цаг уу? Чамд өнөөдөр тасаа би хийн та нартай байхад энэ адреналин тэмгэлж үзээгүй би Валентин хөгжүүлдэг хийсэн би relationship. Үгээрээ төлөн би чинь гаруудын насаар хийсэн дууных нь хажууд.